Ain't had AC in my car for months, but I ain't even stressing, 'cause I grabbed these mini portable ACs. Вүү! Янзын юм шүү. Яг одоо энийг аваад үзье. Вүү! Аа, хорны зуур хөлдөөдөг сэнс. За, супер сэнсээ. Туршаад үзье. Хүнд юм байна. Авчдаг юмтай. Аа. За, ингээд л авсан юм байна да. За, сараа. Оо, 75, 100. Аа, ингээ хүч нь нэмэгдээд энэ дээр дарах тусам. Тэнгүүтлээ. Аа, энэгээр ингээ хараа хэсгэж багасгаж байна. За, одоо. Энэ яг хөлдөөх үү? Хараа. Ус хүртэл их ингэж юу байхгүй ш сүртэй. Цаг тавьж байна. Хөлдөөхөөс их хөдөлгөхгүй л энэ да. Юу ч нэг тийм аймар хүүтүүлж байгаа байхгүй байна. Гарч таарах юм шүү дээ. Зүгээр л үлээж байна. Үгүй байгаа шиг. За, яг 5 минут үлээж үзэх. Минутанд бараг дунджаар нэг куб бууж чинь тий. Тэгэхээр за 100% цэнхгээр тэгэхээр 100 минут. Цаг гарan бол цаг хагас бол тасралтгүй үлээх юм байна. Дотор нь усны тусгал хатчихлаа. Йой, за. Болио 5 минут болчлоо. Шилэн бараг хөрөөч хөших байна. Нараа сүртэй нэг сүртэй тэгж аймар үлээж байгаа ч юм аа. Хог юм байна.